Соёл урлагийн ажлын 29-р өдрийг тохиолдуулан Дархуул аймгийн соёл урлагийн салбараас төрсэн 5 гавьяатад өнөөдөр хүндэтгэл үзүүллээ. Тэдний нэг нь Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн Мамугийн Хонлиуз юм аа. Соёлын ажилтны өдөртэй болсноос хойш бол соёл урлагийн ажилтны өдрийг бол шатанд янз янзаар тэмдэглэж исэн. Гэхдээ энэ жилийнх шиг юм өргөн гүрээтэй ялангуяа хүнлүүгөө хандсан үйл ажиллагаа явж байгаа нь бол одоо анх удаа таарч байна. Тэгээ ер нь бол одоо соёлын ажил гэдэг бол бүх хүний одоо сэтгэл зүрхэнд гэрэл гээгээ тусгаж байдаг сайхан ажил. Эннээс бол одоо сэтгэл бол холдохын чарга байхгүй. Туу хуур хөгжингүүгээр ном урам зохиолгүйгээр ер нь хөгжил дэвшлиг бол ойлгохын арга байхгүй. Эрхэм гавьяат 1965-аас 1968 онд Говьлтай аймгийн цогц сумын клубын эрхлэгчээр ажиллаж эхэлснээр урлагийн их замд анх хүл тавьжээ. Дархан хотын барилгын зэргийн 017-р ангийн ардын болон цахилгаан хөгжмийн алдар чуулгыг байгуулж 50 гаруй хүний бүрэлдэхүүнтэй байнгын концерттой болж Дархан хотынхоо хөдөлмөрчид аймаг орон нутгад урлаг уран сайхнаар тогтмол үйлчилж байсан түүх түүний намтарт тод дурайна. Бид нар 79 онд төгсмөж төсч ирээд одоо залуучуу театртаа одоо манай ятгчин битэ 2002 онд 43 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэгэл төгсөж ирсэн цагаасаа хойш одоо 1985 он дахны декад гээл боллоо. Ерөөсө төгсөж ирснээсээ тэр цагаас эхлүүлэл хөндлөсгатай уран бүтээлэр бол холбоотой ажиллаж байсан. Тэгээ бид нар бас өнөөдөр соёлын ажилтны баярын өдрөөр бас энэ сайхан мондөгнийхээ гэрт нэрээд бас энэ сайхан баярын мэдээлэл төшөлж одоо их баяртай байна. Миний хувьд одоо төгсөж ирсэн цагаасаа хойш хөндлөсгатай цуг ажилласан. Хөндлөцөө одоо нөгөө ардын дуужгийн нөгөө ундраа гэж чуулга уран сайхнчтай хамтарч ажилладаг байсан. Бид тэрэнд одоо очиж туслах одоо тий биднэрт ирж зүвдгөө өгөх тийм байнга л тэгж хамтарч ажилладаг байсан л да хөндлөцгатаа. Тэгээд маш хөдөлмөрч сайхан хүн л дээ. Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн Мамугийн Хонлиузын урын санд 90 гаруй нийтийн дуу 30 гаруй дан хөгжмийн зохиол бий. Мөн дуушлагын 10 гаруй ном 6 ауди DVD цомог хэвлүүлжээ. Түүний кино концерт дуу хөгжмийн бүтээлүүд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн алтан сан хөмрөгт хадгалагдсан одооч үзэгч сонсогч хүмүүхээ сонирыг милаасаар байна. Бид таасан уран бүтээлээ бол 1974 оноос эхэлсэн юм аа. Тэгээд зэргийн ангидан алдар гэдэг нэртэй захилгаан хөгжмийн чуулга байгуулад ардын чуулга. Тэгээд дараа нь залуучуу театр байгуулагдах хүртэл манай 17-гийн концерт бол ерөөсөй соёлын ордон хотын арга хэмжээтэй соёлын ордонтойгоо хамтарч өрн том арга хэмжээнүүдэд бүгд нь одоо ингэж үйлчилдэг байсан юм аа. Хөлөөс гой босоо заяатай Монгол дуугаа 20 жилийн өмнө зохиосон бөгөөд энэ дуу залуучуу театрын алтан тайзан дээр анх удаа дуулагдаж түүнээс хойш төрийн концерт хүндэтгэлийн арга хэмжээнүүдэд удаа дараа дуулагдаж байсан учраас Монгол түмнийхээ өмгшил бахархлыг биет хэлбрээр илэрхийлж тус тууны хүндэтгэлийн хөшөөг бүтээсэн төвхтэй. За Хөндлөцгөн хамгийн оргил одоо энэ дуу бүтээл гэвэл бүтээлүүдийн нэг нь бол энэ босоо заяатай Монгол гэдэг дуу. Босоо заяатай Монгол шүдэви. Энэ босоо заяатай Монгол гэдэг дуу одоо ухаандаа 20 гаруй жилийн өмнө зохиогоод яг 20 жилийнхаа үед 2018 онд босоо заяатай дууныхаа хүшийг өсгсөн байдаг. Өөрөөр хэлбэл дарханд би одоо дархан нутаг судлаачийн хувьд соёлын өв судлах тэр судлаачийн хувьд ярихад ийм хөшөөнд одоо дуун зориулсан хөшөө хоёр хан байдаг байхгүй юу? Нэг нь бол одоо тэр томчуудын зохиосон манай хамгийн сайхан хот. Хоёр дахь дуу маань одоо энэ 2011 онд дархан хотын 50 жилийн ойгоор босгосон энэ дархан 50 зохицолтой байгаа босоо заяатай Монгол дууны хөшөөг 2018 оны 9 сарын 30-нд намрын их сайхан нартаа нарлаг өдөр одоо энэ нэг одоо спортоор бол одоо дэлхийн аварга олимпийн аварга болчиход байгаа Монгол улсын гавьяч биш Ариун Баатар ирж дууж бурхамтын хөндөд энэ босоо заяатай Монгол дууг сойроод үлжилснэг үе тодхон санаж байна. Мурд өмнө одоо хамт ажиллаж байсан уран бүтээлч хамт олон за энэ бол одоо Монголынхаа нийт уран бүтээлчд соёлын ажилтнуудад соёлын ажилтны баярын мэдчилгээг дэвшүүлье. Та бүхэн маань одоо уран бүтээлүүн дээр соёон гэгэрүүлэх их үйлстэн улам их өрнөн амжилт гаргаарай гэж
эрүүлэн гэсэн арга зүйн хөсөн ерөөж мэн дэшилгээ дэвшүүлээ даа. Түүний соёл урлагийн салбарт болон газар тариалангийн салбарт орсон нүрийн хувь нэмэр хөдөлмөрийн амжилтыг төрсгөөс үнэлэн алтан гадс одон хөдөлмөрийн гавьяаны улаан төгөө одон Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн цол хүртээсэн юм.